даргалагч усыг бол эрхэм гишүүд ээ. Монгол Улсын үндсэн хууль, Монгол Улсын засгийн газрын тухай хууль, хөгжлийн бодлого төлөлтийн тухай хуулийг үндэслэн Монгол Улсын эдийн засгийн нийгмийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн төслийг боловсруулан та бүдэд танилцуулж байна. Монгол Улсын эдийн засгийн нийгмийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн төслийг Монгол Улсын тогтвортой хөгжлийн үйлчлэл баримтлал 2030, Монгол Улсын засгийн газрын 2016-2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр, салбарын хөгжлийн бодлогын баримт бичгүүдэд үндэслэн улсын төсвийн хөрөнгө оруулалт болон бусад хөрөнгө их хөөсөртэй ойлт болон засгийн газар боловсрууллаа. Эдийн засгийн нийгмийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэл дэвшүүлсэн татварын шинжилгээг хэрэгжүүлэх, бизнесийн орчинг сайжруулах, иргэдийн худалдаа авах чадварыг нэмэгдүүлэх, макро эдийн засгийн эрсдэл таах чадварыг бий болгох, уул уурхай дэд үтсийн томоохон төслүүдийг эрчимжүүлэх, бодит салбарын өсөлтийг дэмжих зорилт арга хэмжээг авч хэрэгжүүлснээр эдийн засгийн нийгмийн хөгжил дараах үр дүн гарахаар байна. Үүнд эдийн засгийн бодит өсөлт 8%, инфляцийн түвшин 8% ихгүй, төсвийн тэнцвэржүүлсэн адагдлын дотоодын нийт төлөвлөгөөнд эзлэх хэмжээ 6.1, засгийн газрын өрийн өнөөгийн үн цэнээр илэрхийлэгдсэн дотоодын нийт төлөвлөгөөнд эзлэх хэмжээ 2019 онд 55.3%, ажил үйлдлийн түвшин 7.5% ихгүй байна. Урт хугацааны тогтвортой өсөлт чухал өргөтэй байна. Энд Монгол Улсын засгийн газар татварын орчин шинжилэн, хялбар, энгийн болгох, шударга өрсөлдөөнийг урамшуулах, хөрөнгийн зах зээлийг бодлогоор дэмжих, аж ахуйн нэгжүүдийн санхүүжилтийн хүйсвэрийн зардлыг бууруулах, эдлэгдэл тооцох хугацааг багасгах, татварын төлөх хугацааг сунгахаар төлөвлөсөн. Мөн урт хугацааны тогтвортой өсөлтийг хангахаас гадна эдийн засгийн өсөлтийн үр шимийг олон нийтэд хүргэх хүртээмжтэй өсөлтийг бий болгоход анхаарч байна. Засгийн газар ажлын байрыг нэмэгдүүл, цалин тэтгэврийн хэмжээг өсгөж, эрүүл мэнд боловсролын үйлчилгээний чанар хүртээмжийг нэмэгдүүлж, өсөлтийн хүртээмжийг сайжруулах зорилтыг хэрэгжүүлнэ. Бүс нутгийн интеграцт төлхөө оролцох чөлөөт худалдааны хэлцээрүүд байгуулахыг зорж ажиллана. Энэ хүрээнд Аз Намхан далайн худалдааны хэлцээрт нэгдэх, бүгд найрамд солонгос ард улстай эдийн засгийн түншлэлийн хэлцээр байгуулах хэлцээг эхлүүлэх, Евразийн эдийн засгийн холбоо бүгд найрамд ард улстай чөлөөт худалдааны хэлцээр байгуулах асуудлаар судалгаа холбогдох судалгааг хийж гинэ. Энхийг дэмжих үйл ажиллагааны чадварыг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой зорилтыг тавьж ажиллана. Эдийн засгийн нийгмийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн төсөлд 20 зорилт, 123 арга хэмжээний хүрээнд нийтдээ 8,619.7 тэрбум төгрөгийг улсын төсөв, гадаад их үйлсэр, хувийн хөрөнгө оруулалт, бус их үйлсрээ санхүүжүүлэхээр төлөвлөн тусгсан болно. Банк орооны дур хорооны хурал даргалагч усыг бол эрхэм гишүүдээ эдийн засгийн нийгмийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхөйг хүсье. Баярлалаа.